хүсэл мөрөөдөл чинь хурч болохгүй алсад байгаа гэж бүү бод. Яг өмнө шиг. Түнэр харанхуу байвч зүрхэндх гэрлийн асаа. Сэтгэлэн сонс. Мянган бэрийн аялал нэг алхмаас эхэлдэг. Зүрхтэй бай. Ялагдал байгаа гэдгийг хүлээн зөвшөөр ялалтын төлөө тэмц. Залуунаасны сайхан нь амжилт ус. Өөрийгөө ялахад оршдог. Өнөөдөр чиний урсгасан хөлс маргаашийн амжилтыг дагуулна. Оюутны лигийн аврах шалгуулах тэмцээн 10 дугаар сарын 22-ноос спортын төв ордонд. Монголын оюутны сагсан үнгийн холбоо.